Сайн уу. За өнөөдөр бид хоёр бар ааланд ороод яг 20 он жаа. Тэгээд өдөрт яг бид хоёр юу идэж байгаа, ямар хаал идэж байгаа хуваалцъя гэж бодлоо. Бид хоёр бодооны шүүс, тараг, төмөс, луван, брокколи, шар хулуу, за тэгээд алим, банантай танилцсан байгаа. Тэгээд өнөөдөр болохоор бид хоёр одоо хавар олж байгаа юм чинь махны шүлтэйгээ танилцъя гэж бодож байгаа. Хүүхэд нөгөө өдрийн цагаар тийм нэлийн тийм сэргэлэн, хоол боловсруулах тийм эргэтэн тогтолцооны хувьд тийм сэргийг байдаг учраас шинээр танилцж байгаа хоолоо хамгийн ихэнд одоо байх хэмжээгээр өгнө. Эхний удаад бол махны шүлэг гэхэд 15 мл-ийг өгөөд маргааш нь 30 мл болж нэмээд гэх мэтчлэн ингээд нэмээд явж байгаа. За өглөөс ирээд хамгийн түрүүнд жоохон уус уунаа. За мявгаар юм их үү. Булааж авдаг хөлсөө. Зуулан гал дээр ингэж махны шүлгийн гарна. За ийм гашуул гарсан. Одоо энийг шүүгээд гоё юм уу? Дуртай идэж байна. Дуртай ууж тий. Гоё юм маханттай. Махтай танилцсан өдөр байлаа. Гоё юм. За одоо болохоор бид хоёр хүүхэд зориулсан юм өргөнцөр идэх чинь алимтай эдийн шиштэй гэсэн хоёр төрөл байдаг. Тэгээ би болохоор одоогоор хүүхдтэй алим танилцуулсан байгаа болохоор алимтайг нь өгж байгаа. Жоо уртай байх юм бол ингээд голоор нь нуугаад өгчдөг. Давуу тал нь юу вэ гэхээр солонгосын юм органик бүтээгдэхүүн байгаа. Химийн нэмэлт бодис агуулаагүй хүүхдэд зориулсан учраас юм гартан ингэж барихад айгүй амар юм. Хамгийн гол давуу тал нь болохоор тосонд бол ерөөсөй шараагүй ингэж жигнэж болгосон витамин С-гээр ингээ баяжуулчихсан. Хүүхдийн ингээ хоол хооронд өгөхөд их зүгээр идэг. Одоо нэг 6-7 сартай байх үед нь хүүхдийн нэг шүдэн урах гад аман цатнаад тэгээд бүх юмыг гараараа ингээ барьж мэдэрдэг үед нь ингээ гартанд юм бариулах юм бол одоо тарих толгойн хөгжил тэгээд мэдрэхүйг нь айгүй сайн хөгжүүл өгдөг учраас ийм хүүхдэд зориулсан ийм өрөмцрийг хэрэглэх юм бол бас давуу талтай юм билэ. Сая би энийг ингээ танилцуулаад суужсэн чинь манай хүн өрөмцрөө идэж чад унтцаа. Уган сая өрөмцрийн өгчөд араас нь энийг идүүлж амсуулъя гэж бодсон. Одоо бид нэр сүүлийн үед чинь нэг бордоогүй, антибиотикгүй тийм жимс болоход айгүй хэцүү болт нь штэ. Тимийн нэмэлт агуулаагүй ийм органик ийм жимсэрийн юм нухшиг бас хүүхдтэй хэрэглүүл зүгээр юм билэ. Энэ болохоор алим харж авах те. Тэгэхээр одоохоор арайхан харж авах идэхгүй байгаа учраас энийг анаад нөхөл болохгүй. Гайна. За бид хоёрын дараагийн идэх юм бол тараг. Тийм ээ, тараг. Гой бүрсэн тараг идэн. Тийм ээ минийх үү? За манай хүүгийн өдрийн хоол бол шар хулуу. За миний хөөр идэх нэ. За идэрэй. За бид хоёрын хооллолт ингээд дуслаа. Одоо нэг цагийн дараа өглөө уусан шигээ дахиад нэг жоохон махны шүлнээс уучна. Тэгэл мөөмөө идэл унтаа.